Зам байцгаана уу? Гэртээ яг хоцтой тавтай морил. За өнөөдөр 2 дугаар сарын 9 дэх өдөр төрөө ирж байна. Өнөөдөр маань хичээл болохоор өглөөний цэвэрлэгээний йог гэсэн сэдвтэй байгаа. За тэгээд өглөө хийж байгаа болохоор та бүхэн маань бие махбодаа маш сайхан сонсоод тэгээд өөртөө гоё тохируулаад айхтар өөрийгөө хүчлэхгүй бас өөрийгөө айхтар сул хаяхгүй яг л тэр нэг гоё өөрийнхөө тэр нэг тийм идэвхтэй дундаж үеийг олоо. Тэгээд гоё идэвхтэй сайхан хийгээрэй гэж хүсмээр байна. За ингээд өнөөдрийн хичээлдээ тогтоо байна. За бүгдээ тасныхоо хэсэг хата санаа баярлалаа зөвсөн. За тавхооныхаа 3 гүнзгийг 3 цагийг мэдрээд тэгээд маш гоё идэвхтэйгээр ингээд матраса баазж өгөөд ингээд хөлнийхөө улнаас эхлээлээд гоё өөрийгөө сэрэж эхлэнэ. За тэгээд гуйныхаа завсар блок авчулсан юм шиг гэдэг чинь энэ байгаа тийм ээ. Тэгээд гуяараа гоё блок авчаад гоёг идэвхжүүлэнгээ бөгзгийг бас маш гоё идэвхжүүлж өгнө. Бөгзгөө бүр маш гоё ингээд чангалаад өгнө. За тэгээд хөвлийг эцэг тотгшин татаад тэгээ тал мөрийг гоё дэлгээд толгойнхоо оройлоо дэшээ ургаад хоёр гараараа бас доошоо идэвхтэй сунж өгнө. Тэгээ хөвлий бол маш гоё татагдсан байгаа. За тэгээд амьсгал авахта бүх биеийг чангалаад бүр бүгдийг чангалаад өг. Яа амьсгал гаргаад айж ухаа суллаад нэг 60% таагаар бүх биеийнхаа булчин идэвхтэйгээр барьж өгнө. Дахиад амьсгал авахта бүх биеийг чангалаад үзье бүгдээрээ. Амьсгал гаргаад дахиад 60% таагаар суллаад үзье. Дахиад амьсгал авахдаа бүх биеийг чангалаад бүр толгойнхоо оройлоо ургаад гарынхаа үзүүрээр доошо сунаад бүх биеийг идэвхжүүлээ чангалаад өгөөрэй. Амьсгал гаргаад баг зэрэг суллаад тайвшруулаад 60% идэвхтэйгээр булчингуудыг үлдээнэ. За одоо айж юмхан яг тэр биеийнхаа булчингуудыг 60-70% идэвхтэйгээр яг энчээрээ бариад тэгээ сайхан амьсгалаад ээ. 3 удаа ужаа амьсгалаар амьсгалъя. За ужаа амьсгал маань хоолой амьсгал байгаа тийм ээ. За одоо би амьсгалж үзүүлнэ. Хамт амьсгалаад яваарай бүгдээрээ. За яг энэ мэдчлэгээр амьсгална. Хэрвээ танд одоо тийм ужаа амьсгалаар амьсгалахад эвтэйхэн байх юм бол та одоо тасглаа яг тэр ужаа амьсгалаар үргэлжлүүлж болно. За хэрвээ эвгүйхэн шиг байх юм бол зөвхөн өөрийнхөө амьсгалын хэмнэлээр үргэлжлүүлээрэй. За одоо амьсгал аваад хоёр гар дэшээ сунлаа. Мөрийг доошлуулгаа гарынхаа үзүүрээр идэвхтэй дэшээ сунж өгнө. Амьсгал гаргаад айж өгөх нь доошоогоо яваад өвдгийг нугалж агаад хөвлийг гид хоёроо ойртуулаад за блок авчиж болно. Тэгээ хоёр гарыг хөлнийхөө хоёр тал тавиад амьсгал авахдаа хоёр гарыг шилбэн дээр тавиад урагшаа хараад сунлаа нуруу зүгээрээ амьсгал гаргахтаа хоошоогоо өвдөглөөд ширээ байлалд ирээд тэгээ амьсгал авахдаа сайхан үнэ байлал гаргаад хөвлийгээ татчих агаад бүхтийгөөд муур байлал. Амьсгал аваад үнэ хивлийгээ сайхан татж агараа. Тэгээ татангаа маш гоё хотоогоо дээшээ харж өгөн. Айл бол хатцыг явуулаад байна. Амьсгал гаргаад муур өвлөл. Яад амьсгал аваад үнэ. Одоо амьсгал гаргахдаа хөлми дээр гişigтэй яж агаад өгцгийг өргөөд тэгээ муур байдал руугаа орж байгаа юм шиг нуруугаа бүрэн хилөөд өгцгийг дээш нь өргөөд хатц хүүсний нөхрөө. За одоо айж уу амьсгал авч гарахдаа гал мөрөөрөө доош нь даарч өгнө. Тэгээ амьсгал аваад өгцгийг дээш нь өргөөд айж уу амьсгал авахдаа хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гаргаад баруун хөлийг урагш нь авчираад за тэгээ хойдлынхаа үлми дээр гişigж агаад аль бол хөлийг жоохон холдуулаад өг. Тэгээ үлми дээрээ бүр тултлан гарч агаад амьсгал аваад хоёр гараараа сунаад дээшээ өндөлөө. Тэгээ амьсгал гарахдаа доошоо сууж үгүй. За хэрэв таны хөл магадгүй те зарим нь ингээд хитрхи ойрхон тавьчдаг хэрэв тийм байх юм бол хөп жоохон хойшлуулад өгөөрэй. Тэгээ амьсгал гаргаад өшөө сайхан сууж үгүй. Хайлааж. За амьсгал гаргаад хоёр гарыг батасныхаа хоёр талд тавилаа. Хойдлынхаа өвдгийг тавиад уцаад
юу барил дээр, ширээ барил дээр энэ чөнэс амьсгал аваад үнэ барилл амьсгал гарахдаа яг түрүүний шиг өгцгийг өргөөд муур барил руу орж байгаа юм шиг доош аас нь хор орно. Тэгээ нурмаа бүхтэлэгч байгаа хүүснийхаа нүх рүү хараад амьсгал авч гарахдаа дал мөрөөрөө дарж үгүй. Дахиад амьсгал авахдаа өгцгийг дээш нүргөөд аажимхан амьсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гарахдаа зүүн хөлийг урагш нь авчираад хоёр гарынхаа дунд тавив. Хойдлынхаа үлмийн дээр гიშгэж агаад аажимхан хоёр гараараа суунаад аажимхан өмдөлөө амьсгал гаргаад доошоогоо сууж үгүй. За хойдлынхаа үлмийн дээр итгэвтэй гараад өгөх юм бол илүү хялбархан хийгдэнэ. Аажимхан хоёр гарыг буулгаад хойдлынхаа үлмийг тавьж агаад амьсгал аваад ширээ байрал дээрээр нь энчээс дэшиг ороод үнэрлэл амьсгал гаргаад муур дахиад амьсгал аваад ширээ байрал дээр ирлээ. Одоо аажимхан өгцгийг өргөөд доош аарс нь хор орно. Амьсгал аваад хоёр гарын дунд тарлаа. Амьсгал гаргахдаа гачаалтж агаад урагшаага том алхаад хоёр хөлөө нийлүүллээ. Тэгээд хоёр гарыг шилбэн дээр тавьж агаад амьсгал аваа муруу зүгээр урагшаа сунж өгнө. Гаргаад өгдгийг нуулаад нүүр шилб рүү үтэнэ санаа. Хоёр хөлийнхоо шилбнээс барьж агаад шилбний араас барьж агаад тэгээ хоёр тохоо бирүү ойртуулж агаад өгцгийг дээш нүргөөд толгой зүгөөгөө суллаад. За одоо аажимхан хоёр гараараа том тойрог зураад сандал байрал руу орыг бүгдээрээ. Хөвлийг хийцэг татгш батаа тоошоо сууж өгнө. Тэгээ маш гоё гоёыг итгэвчүүлээд гиднэ. Хөвлийгээ итгэвчүүлээд өгцгийг итгэвчүүлээд тэгээ гарынхаа үзүүрээр сунгаа хоошоогоо бүр тултлан суугаад өг. Бүх би өсгөн дээр ирж байгаа бүх биенжин тэгээ урагшаагаа сунж байгаа. За одоо аажимхан хоёр гарыг зүрхнийхөө ор тавчаад амьсгал аваад аажимхан өндөлөө. Самаститихи байрлал. За матрасныхаа урд ирж зогсоод амьсгал авч гаргаад энчээрээ сайхан тайвш шиг тадаа санаа байрлал дээр ирж зогсөе. За одоо үргэлжлүүлээд амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Айл олох гарынхаа үзүүрээр маш гоё дээшээ сунаад тэгээд баруун хөл дээр жингийг шилжүүлж агаад зүүн хөлөөрөө хоошоогоо сунж өгөөрэй. Тэгээд гарын үзүүрээс хөлийн үзүүр хүртэл сунаад дайчин гур барил руу ирнэ. За энэ чинь хэрэв хүмүүс маань тогтохгүй байх юм бол блок бариад, дуталтаа блок бариад тэгээ хөлийг хоош нь жийж өгч болно шүү. За яг энэ үед эсвэл та бүхэн ингээд юм сандал дээрч байсан болно. Маш гоё хөлийг хоош нь жийж өгнө. За хэрвээ яг энэчнээс зарим нь бол яг одоо энэчнээ дайчин гураа барьж байгаа. За одоо аажимхан хөлийг буулгаад хоёр хөлийг сайхан солибч огоод зүүн хөл дээр жингээ шилжүүлээд амьсгал аваад хоёр гараа дээш нь суудлаа. Амьсгал гаргахдаа баруун хөлийг хоош нь жигээд сунж үе. За нөгөө тогтохгүй байгаа хүмүүс маань блокон дээр эсвэл сандал дээр гараа тавьж болно тийм ээ. Тэгээ аль болох итгэвчтэй хоошоогоо жигээд өгнө. Хэрвээ гар чинь энэ чинь ингээд тэнцвэрээ олцсон байх юм бол аажмаар нэг гараараа сунаад өгнө. Болж байгаа юм бол нөгөө гараараа сунаад үзье. Тэгээд аажмаар тавьж болно. Гих метр өөргөө тасгараа. За одоо аажмаар буцлаа. Амьсгал аваад хоёр гар дээшгээ сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд тавьшие. За одоо өөргөө баг зэрэг ажиглая. Таны зүрх хэрэг одоо цохилж байна. Хэрвээ таны зүрх ингээд итвэвтэй цохилох тусам таны зүрх судасны үйл ажиллагаа явагдаад нөгөө судасаа өөрөө одоо бидний бие маань өөрийгөө цэвэршүүлж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэрвээ ингээд маш сайхан амьсгаад жах юм бол өөрийнхөө тэр амьсгалыг ажиглаад сайхан тайвшрий. За одоо жоохон гарыг буулгаад за гаруда санаа буюу бүргэд байрлалаа хийнэ. За бүргэд байрлалыг хийхэд хэрвээ нөгөө өмнө нь хийжсэн бол хөлийг ингэж ороход орогдохгүй байдаг хүмүүс маань яг тэр хөлнийхаа доор блоко тавиад яг блокон дээрээ гიშгэж агаад хийх хичээгээрээ тэгэхгүй бол ингээд хийхээр ингээд инжигнээд жоохон нөгөө үр дүн багтаа хийгээд байдаг. За тийм лор блок ашиглаараа гэж зөвлөмөр байна. За хилөө хэрэв хөл нь одоо хангалттай ороогддаг байх юм бол хангалттай ороогод хийж болно. За амьсгал аваад хоёр гараа дээш нь сунглаа. Амьсгал гаргахдаа баруун гараа доогоор нь оруулаад тэг зүүн гарыг гой ороогод өгнө. Тэгээ хоорондоо сайхан ингэж чатлаад амьсгал авч гарахдаа доош нь дарж үе гараараа тоогоор
Доош харахад нуруу үзүү бүхтихгүй, нуруу үзүү яг гой цих хിവэрэ. За тэгээд энчэнэс амьсгал аваад баруун хөл дээрээ жингийг шилжүүлээ, зүүн хөлийг тулцсан дээш нь өргөн. Тэгээд амьсгал гаргахдаа доош нь хөлөө ороогоод амьсгал авч гаргахдаа доошоо сууж үгүй. Нуруу бол маш гой цих. Айл олох нуруугаараа цих. Тэгээд доошоо суугаад бүх биеийг чангалж өгнө. Бүх зүрх судасныхаа үйл ажиллагааг боож аваад тэгээд энчэнэ сайхан ингэдэг идэвхтэй чангалаад амьсгал авч гаргаад энжэнэ байрна. Хөвлийг бүр тулцсан дотогш доор дотогшин татна. Тэгээд доошоо суугаад энэ өшөө доошоо суугаад хоошоо нуруу хүзүү цих суугаараа өшөө чангалаараа. За одоо амьсгал аваад айчхан биеийг суллаад хоёр гар дээшээ сундаа. Амьсгал гаргахтаа одоо зүүн гар доогуураа орно. Тэгээд баруун гараа ороогоод доош сунгаж өгнө. Тэгээд амьсгал авч гаргахтаа баруун хөлийг дээш нь өргөөд хөл зүүн хөлөө ороогоод тэгээд доошоо сууж өгнө. Айл болох амьсгал авч гаргаад доошоо суугаад байна. Тэгээд хөл өвдөг гар хоёрыг нэг шугамд авчирч байгаа юм шиг ойртуулад тэгээд доошоо суугаад байна. За би та бүхэнд урдаасаа харуулъя. Хэрэв таны хөл ингэ зөрчсөн байх юм бол аль болох өвдөг тохоо хоёрыг ойртуулна гэсэн үг. Тэгээд доошоо сууж өгнө. Тэгээд одоо бүх биеийг чангалж итгэвчүүлж агаад бүх биеийг судсаа хааж агаад гэсэн үг шүү дээ. Маш сайхан чангалж агаад аль болох итгэвтэй хоошоо суугаад байна. За энэчнээ сайхан амьсгалаад хөвлийгээ бүр тултлан дотогшин татаад тэг амьсгал авч гаргаад цэж өгшөө жоохон хойш нуруу үзүүцэх тэг өшшөө доошоо суугаад үг суугаад үг суугаад үг. За одоо айж ухаа амьсгал аваад хоёр гар дэшигээ сунлаа. Амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд тайвшрий. За хэрвээ таны зүрх судасны үйл ажиллагаа ихэд ирчимжээд ингээд амьсгаа тавцаад ингээд тиймэрхүү мэдрэмж төрж байгаа юм бол маш сайн. Та илүү идэвхтэйгээр өөрийнхөө одоо зүрх судасны үйл ажиллагааг дэмжиж гин гэсэн үг. За хэдий ч нэ сайн одоо ингээд юм даралт мэдрэгдэн төдий ч нэ одоо таны үе мөч хүртэл чинь таныг одоо маш гоё тэр зүрх судасны үйл ажиллагаа чинь тэрэлж өгч байгаа гэсэн үг. За ингээд одоо айж амхан бүгдээрээ доошоо суугаад зарилаа суучийн. За ингээд та бүхэн маш гоё тийм эвтэйхэн зарилгаа судал дээр ирээд тэгээс ахад үдэн анжаад өглөө хийж байгаа учраас үргэлжлүүлээд нэг 5 минут ч болтгоо сайхан өөрөө өөрийгөө ажиглаад өөрийнхөө бодлыг ажиглаад тэгээд өдрийнхөө ажлыг бас сайхан үнэлж дүгнээд хэрэгтэй ажлуудаа их төрүүлж хийгээд тэ дараа нь өөрийнхөө хэрэг одоо дараа дараагийн ажлуудыг хийгээч гэдэг юм уу. Өглөөгөө сайхан ингээд төлөвлөгөөтэйгээр эхлүүлээрэй гэж хүсэж байна. За ингээд өнөөдрийнхөө хичээлдээ хамт исэн та бүгддээ баярлалаа. Өдрийг дүүрэн сайхан өнгөрүүлээрэй. Намасте.